Сайн байцгаана уу? Өвлийн инээмсэглэл 2018 хөтөлбөрийг үзэн суугаа эрхэм үзэгч та бүхэндээ айлчлан ирж буй шинэ оны мэндийг хүргье. Баярын энэ өдрүүдэд бидний эргэн тойронд өрнөж байгаа онцлог үйл явдлуудыг шуурхай үзүүлэхээр манай сэтгүүлчид ажиллаж байна. Өвлийн инээмсэглэл 2018. Манай сурвалжлах хэсэг шинэ оны босгон дээр Хүннү синемад нээлтээ хийж буй нэгэн киноны баг уран бүтээлчдээс дараах сурвалжлагыг бэлтлээ. Уран бүтээлч хүний шинийг эрэлхийлсэн энэхүү кинонд юун тухай өгүүлснийг одоо бүгдээрээ сонирхоцгооё. За, баяр хүргэе, найрлагч. Үнэхээр мундаг юм аа та бас. Тасархай найруулагч, баяр хүргэе. За. Шинэ оны босгон дээр киногоо үлгээдээ авсан танд баяр хүргэе. Танай киноны онцлог юу вэ? Монголын кино урлагт. Ер нь дэлхийн кино урлагт эмэгтэйчүүдийг дандаа гоо сайхан, сайн сайхны бэлэг тэмдэг болгож үзүүлж ирсэн биз дээ. Баяр хүргэе, найруулагч. Зүгээр. Харин муу хөөрхий муу эрчүүдийг дандаа муу муухайгийн үлгэр жишээ болгож ирсэн байгаа шүү дээ. Баяр хүргэе, найруулагч. Оо за, зүнсэн юм уу? Хөөрхий шүү дээ. Баяр хүргэе, найруулагч. За, зүгээр. Би энэ олон жилийн бугшсан энэ хэв маягийг би эвдье. Өөр өнцгөөс харъя гэж бодсон юм. Ер нь бол тэгэхэд хүй наашир миний хөө. Чи одоо найруулагчтай үнсүүлэхгүй явж байгаа юм уу? Хүн үнсье. Хм. Ээ, найруулагч. Цаашаа. Энэ бол миний сэтгэлийн гүнээс гарч байгаа эмзэглэл. Дотоод сэтгэлийн гашгараан. Уран бүтээлч хүний бачуурал, тарчлаан. Энэ тарчлаанаараа нийгэмдээ өгч байгаа миний хариулт. Миний кино гурван хэсэгтэй. Хэсэг болгонд Монголын ард түмэн бүгд сайн мэднэ. Ийм л бүтээл. Шагдар минь. Чи ухаантай хүн, намайг ойлгооч. Одоо би чамд хань болохоос өнгөрсөн. Өмнө би чамайг харахаар сэтгэл минь хөөрч нар минь гардаг байсан. Одоо харин чамайг харахаар уур хүрч бухимддаг болж. Ухаантай хүн юм бодох болов уу гэж бодоод ах юм байхгүй. Би танд суун гэдгээр суун. Гүйцээ. Төлчөө. Төлчөө. Ээжээ! Ээжээ, та битгий явуул ээжээ! Өчигдөрхөн цагдаагийн газар болон түргэн тусламжийн газарт нэгэн зэрэг хачирхалтай дуудлага ирсэн байна. Тус дуудлагын эзэн болох Баянзүрх дүүргийн дугаар хорооны иргэнийг цаг үе сэтгүүлээс оны хамгийн овсгоотой залуугаар тодруулсан байна. Чухам яг ямар үйл явдал болсныг сурвалжлагч Бэлэг Дэмбэрлийн өчигдрийн бэлтгэсэн мэдээллээс эргэн нэг харцгаая. Оюун залуу. Ямар ч байсан. Сайн байна уу? Бид тодруулах юм ба. Хариулахгүй. Юу болсон юм бэ? Тэр хүртэл дуусаагүй юу ч хариулж болохгүй. Аа, юу болсон юм бэ? Хараа одоохон. За энд юу болох юу ах вэ энэ чинь монголчууд одоо бие биендээ итгэл алдарсан байж тээ. Би бол одоо их гомдолтой. Бие биендээ тусалдаг монгол хүн гэж байхгүй болчихсон юм уу энэ чинь одоо ямар сонин цаг үе вэ? Одоо би ингээ цааш нь энэ тухай яриад байх уу? Яриа, юу болсон юм бэ? За, ингэлээ манай эхнэр Жирэмсэн та бүхэн одоо анзаараагүй байж магадгүй. Өглөө үүрээр төрөх гээд би ч сандраад түргэний эмнэлэг дуудах гэж уцтах гэсэн чинь утасны цэнэг дууссан. Яагаад вэ гэхээр энэ хавийн чинь одоо өчигдөр оройноос хойш өнөөдрийг хүртэл тог ирсэнгүй, тог тасарчаад. Одоо би яг энэ талаар цааш нь бас яриад авах аа. Эсвэл Яриач. Яриач чи. Ярих уу. За тэгэл та. Тэгээ би гарч ирээд такси зогсоох гэсэн чинь энд чи зогсдог машин алга. Бүгд зугтааж тойроод. Тэгсэн хүн амьтнаас би одоо уцаа гэж байгаа чи. Манай эхнэр ингэлээ тэглээ гэд утсаар нь ярих гэсэн чинь надад одоо итгэж байгаа хүн алга. Чи бүгдээрээ одоо хуулиас дахиад байгаа. Тэгсэн харин сүүлд би бас ингээд одоо яриад авах аа. Яри яри хаа. Эсвэл байж болно шүү дээ. Зүгээр. Зүгээр ярих ба. Сүүлд харин нэг эмэгтэй намайг тэгж. Хүүхдээ дагуулсан эмэгтэй. Хүүе, энэ одоо эрүүл өвчтөй нь мэддэхгүй юм чинь юу өмссөн юм бэ гэнэ. Тэгсэн чинь одоо сандарсан хүнчтэй ийм л хувцас өмсчихдээ юм байна шүү дээ. Тэгээд Цон хагалсан юм уу да? Харин тийм л та. За, би энэ асуултыг бол чамайг яг асууна гэж одоо би сайн бэлджээ. Энэ талаар ярих уу бас аа? Яри яри. За, би яръя л та. Харин одоох. За. Яагаад цон хагалга болсон юм бэ? Түргэний машин цагдаагийн машиныг зэрэг дуудах ийм л арга бодож оллоо шүү дээ, ард түмэн минь ээ одоо. За, ийм л. За, яваарай. За, би эднэртэй. Хагалсан цонхны учрыг олчхоод бушуу шиг яваад очив. Араас хурдан ирээрэй. Тэгэлгүй яах вэ? Ямар ч байсан ачтай буянтай эмнэлгийнхэнтэй би ямар ч байсан ханигаа суулгачихлаа. Эд. За монголчуудаа бие биендээ итгээрэй. За энийг хэдүүлээ. За аль хурд. За би зөв ороо. Ороо. За түргэн учраа. За. За иймэрхүү юм болсон юм байна. Газар дээрээс нь бэлэг дэмэрлэл хүргэлээ. Шинэ жилийн баяр ойртох тусам цэцгэлдэг нэгэн бизнес болох илүү жингийн эсрэг эрчимтэй тэмцдэг тураах төвүүдийн ачаал эрс ихссэн байна. Бүтэн жилийн турш дуртай амттанаа идсэн бүсгүйчүүд шинэ жилийн үйлчлэг болох өдрөө мэдснээс хойш л гоёлын даашинзандаа хэрхэн багтах вэ гэж санаа зовнидог билээ. Яг ийм асуудалтай байгаа бүсгүйчүүд дараах мэдээлэлд анхаарлаа хандуулна. За бид нар нэгэн тураах төв дээр хүрэлцэн ирсэн байна. Сүүлийн үед үйлчлүүлэгчдийнхээ хайр хүндэтгэлийг хүлээж байгаа мастер багш Одончимэгтэй уулзаж зөвлөгөө авцгаая. Орцгооё. Шинэ оны мэнд хүргэе. Оо, шинэ оны мэнд. Үйлчлүүлэгчид хэр вэ? Үйлчлүүлэгчийн цуваа манайх руу хөрсөөр. Танай байгууллага ер нь ам сайтай байх юм аа. Энэ яг юутай холбоотой юм бол? За энийг ёстой миний сайных биш шүү. Энэ чинь манай үйлчлүүлэгчдийн өөрсдийнх нь сайных өөрсдөө хичээж байгаа байхгүй юу? Яагаад энэ гоё үг гэдэг штэ манай Монголын нэг зүр цэцэн тэс тэвч тэгвэл чи яачихна гээл тийм гоё. Уучлаарай. чи нөгөө Германд олон жил байсан. Тэгээд зарим гоё монгол зүйр үгнүүдээ мартчихлаа юм. Чи байж одоо чи би энд ярилцлага өгч штэ. Дураараа ингээл нэг ахмад хүний дундуур бас зүсч орж ирэл юм. Одоо манай залуучууд бас ингээд бодож явах хэрэгтэй байхгүй тий ингээл нөгөө хүн ахтай дийл товчтой байлаа. Нэг гоё. Зүрх ахмадуудаа хүндлэх хэрэгтэй байхгүй юу? Хүүе чаавас яасан? Энэ 5 хоног хойш 5 хоног мацаг барьсан хүн байгаа юм. Багш. Энэ урд өрөөнийхөө порчгийг хаахгүй замын урд талын цайны газараас өндөгтэй би биштэй гэсэн үнэртэй нэр зовлонтой юм аа. Аргагүй. Би чинь миний одоо хамгийн гол арга барил бол ерөөсөө хоол сойх штэ. Тий би эднэрт юу ч хоол өгөхгүй. Ямар ч хоол өгөхгүй. А зөв би кагоми өгчдөг байхгүй юу? Тэр чинь өдрийнхөө амин дэмийн хэрэгцээг шууд хангадаг маш сайн ундаа штэ. Багш. Мундаг залуу. Энэ сурвалжлагч ирэхээс өмнө 30 минутны өмнө Луувангийн зутан шөл уусан юм байна. Ой яаж мэдэж байна? Ийм мундаг үнэрч болдог байхгүй өлсөд хэд хонцгоор нөгөө шарсан маханддаггүй хар зурхай жилээ нэг гоё оноод хэлсэн монгол үг байдаг штэ. Энэ замын урд талаар нэг машин явсан. Тэр машин дотор нэг хүн кофе уугаа сууж кофе. Кофе. За тайван. Кофе. Кофе. Энэ ёстой мундаг залуу нэг эзэн хичээвэл заяа нь яачихдаг үлээ нэг гоё үг те. Манай монголчууд нэр яаж үгийг олж хэлж чадахгүй. Тэгээ юм би яг юм өгчтэй би олж багш. Одоо өнөөдөр л хончууд исэн заа юу. Энэ одоо хэд хонж байгаа юм бэ? Энэ хурц үлдээ ганцхан орж өнөөдөр унах гэж. Тайван. Таны бие биеэ Ямар чамаа идэх юм бэ? Чи одоо ямар болоо чи яаж байгаа аваад яв наадах яана ёстой нөгөө чөмөгнөөс утгаа морио юу лээ нэг гоё үг гэдэг. Яг тэр боллоо шүү дээ. Одоо би яах юм бэ? Шинэ жилийн баярыг гацуур мод өвлийн өвгөн цасан охингүйгээр төсөөлөхийн аргагүй. Тэгвэл нэгэн байгууллагын шинэ жил дээр 2-ын 2 өвлийн өвгөн зэрэг хүрэлцэн ирсэн байна. Асуудлыг хэрхэн шийдсэнийг сурвалжлагч Энхүүшийн бэлтгэсэн сурвалжлагаас хүлээн авч үзнэ үү. Сайн байна уу гэж. Йоо, хасрах гэж. Өвлийн өвгөн ажилдаа орох уу? Чи юу лээ? Юу юм бэ наа чи? Өвгөн, одоо өчигдөр намайг захиалсан шүү дээ. Маргааш ажилтай гээд. Юу яриад байгаа юм бэ? Та чи өчигдөр над руу 50 мянган захиалаа үсттэй. Яана би чамд нөгөө больсон гэдгийг. Юу гэсэн үг юм бэ гэж? Яана ёстой очлоо. Одоо За би ингэж. Яв, яв. Байж. Би 30-аар ороод өгье. 30-аа. Тий, 30. Үгүй энд 20-оор амьдарчлаа шүү дээ. Тэгвэл юу яа? Тохиролцъё. За. Юу яаж та? Би бас яг 50-аар орно гэж хэлээгүй үстэй тий? Одоо гоё тохиролцъё ярья. 20-д оръё. Болж гинүү? 20-д 20 мянга. За 20-д оръё. За тэгвэл би 10-т орчихъё. 10. 10-т. За тэгвэл ийшээ 10. Юу бүсгүй нар та юу яа? 5 мянга. Ундаа авахгүй, хоол идэхгүй, асуудалгүй. 5 мянга. Таксины мөнгө хаая. Тохирлоо. А? Одоо байж тэгвэл байж. Байж. Үнэгүй. Үнэгүй орч. Үнэгүй. Үнэгүй орох юм уу? Үгүй ямар хөөрхөн юм болж шдээ. Үнэгүй орё гэж. Байж би үнэгүй орчих. Би үнэгүй орчих. Яа. Би үнэгүй орно. Та нар тэгвэл цас охин байгаа юм аа? Цас охин байгаа юм уу? Байхгүй үстэй. Би үнэгүй ороод өгье заа юу. Үнэгүй ороод өгье. Бэлэн. Хэзээд бэлэн. Цас харин та дараа жил намайг мөнгөөр авш заа юу. За тий. Асуудалгүй. За би бэлэн шүү. Шууд оръё. Шууд оръё. Байгууллагын шинэ жил иймэрхүү өрнөж байна. Газар дээрээс нь Энхүүш мэдээллээ.. Нийт монголчууд та бүхэндээ X2 Production-ы уран бүтээлчдийн өмнөөс шинэ оны баярын мэндийг хүргэе. Ирж буй 2018 онд айл өрх бүрт аз жаргал инээдгээр бялхаж байхын ерөөлийг дэвшүүлье. Сайхан баярлаарай. Өвлийн инээмсэглэл үргэлжилж байна. Ээж, хурдасан орж үзчихээ. Гоё гарч ирлээ. Ой, хүн байна уу? Хүн байна уу? Энэ миний таавч байгаа аана аав нь. Наа орны чинь байгаа штэ. Аа? Өн байхгүй байна. Тавчиг болоод өгдөө. За очоод тавчиг болоод өгөө. Наам заач юм чи. Байхгүй байна. Олоод өгөлтөө. Харахгүй олоод өгчих дээ. Аа байна. Олоод өгвөн штэ. Тавчиг байхгүй байна. Аа, орны чинь урд байгаа штэ. Ингэ. Тавчиг болоод өглөө. Энэ штэ. Наам. Аа. Энэ. Өө миний нөхөр нааш зааш зааш. Яг урд нь байж байгаа. За яаж. Хөл бушуулаа шүү. Энэ гэр орныг ичэр юм байна уу? Хөл бушуулаа. Чи түрүүг л 2 цагийн өмнө хоол идээд унтсан шүү. Энэ гэрт би өлсөж болохгүй юм те? За. Одоо хоол хийч. Дахиад хоол идэ. За яа. Нэр хий юм бол яа. Бол. Яг намана. Үгүй шээ. Энэ нааш суугаад нааш. Наа зураг муртаа бололтоо. Бол. Бушуул. Биш. За би өчигдөр Цэрэнгэнд орлоо. Өдөр гэр орных нь эмх цэгцтэй сайхан цэвэрхэн байна гэж хүмүүс ингэж амьдардаг юм байна. Та хоёр юу гэж байна өнөөдөр? Би тэд өнөөдөр нэг хэдэн цонхоо цэвэрлэдэг билүү гэж бодоод байна шүү дээ. Юу хэдэн цонх гэж? Энэ шинэ жил болох чинь. Тэр үүд хаал хан тур бүгдийг цэвэрлэнэ. Өнөөдөр их цэвэрлэгээ хийнэ. Өнөөдөр арай бүгдийг амжихгүй байна. Тийм шүү. Чи энэ ажлыг дандаа хойш нь авч явах юм аа. Чиний наа залхуу зан энэ хүүхдүүд чинь дуурайгаад байна. За би цэвэрлж цэвэрлж. Бүгдийг цэвэрлэе. Чи сууж байгаа. Чи сууж байгаа даг чинь байхгүй. Их цэвэрлэгээнд би ч гэсэн оролцсон. Алив. Надад нэг цонх хойлоод өгөөч. Мэд үү? Бос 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 бос. Лалтаас босоод байх юм чи зүгээр. Тэрээр дүүрэн ажилтгүй юмнууд байна гэж бодлоо. Орч юм маань юмсангүй. Өөр. Алло. Энэ цонхны тавцан дээр цэцгийг яах юм бэ? Аа? Цонхны тавцан дээр цэцэг байна. Энийг яах юм бэ? Үгүй чи наадахаа доош нь буулгах чаач тэ наадахаа. Номноо. Миний хөө, нэш. Номноо. Энэ миний цэцэгнүүдийг буулгаад аав нэр ажиллах гэж. За доош нь буулгачих юм. Нэг үс цааш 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 хол холтой холтой холтой. Нэг мөсөн ажил хийгээд та нар аа хоёр ажил хийгээд ах юм. Юм хийхдээ нэг жоохон сэтгэж байгаа чи. Хүн ажил хийж байгаа хүний зам дээр тавина гэж толгойн чи яаж орж ирж байгаа юм чи одоо. Жоохон сэтгэж юм. Нэг сандал аваад ирээ. Хамаг аваад ир. Үгүй Би болох. За юу ч хийсэн тай, юу ч хийсэн тай. Бид тэр анхаарал энэ болох юм, тэр болох юм бол баг билүү. Баж баж. Баж баж. Баж баж. Баж баж. Би өөр гарч баж. Би өөр болохгүй. За. За, яа тэр ажил. Оо, энэ надад хоёнгаа мартсан юм шүү дээ надад. Хай. Мэрэгөө. Намана. Мэрэгнэш. Энэ хонтоос аваад өргөд. Иш нэт. Иш нэт хонтоос. За. За болсон. Экс унда. Унда хуалта. Игүшээ юм. Барай чиш. Йоо, энэ ямар муухай хөдөлгөөн. Игүшээ. Игүшээ. Чиш чиш чиш. Хайц юм чи одоо. Хөдөл хөдөл барьж. Өрөвч барьж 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 сайн барьж сайн сайн барьж. Яава яава гайгүй юу? Сайн барьж. Аав дэш гарах юм даа. Барьж энэ хөл өргөд. Барьж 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 барьж. Аав дэш гарах ирлээ. Барьж. Йоо, энэ маск аваад. Энэ маскыг аваад энэ хогийн нэг хэн зүгээ айтсан юм байна надаас. Авал та надад хэн зүгээ айтсан юм бэ? Энэ хөтөж өгөхлээ над маск нэрэг байхгүй. За барьж барьж. Чи барьдаач барьдаач хөлөөс барьж л чи. Чи хөл би өөрөө дэш гарах. Барьж барьж. За би энэ худлаа бууд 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 бууд. Бууд бууд чи. За. Юу яа? Ширээ аваад урдан ширээ аваад. Надад муу сандал холдол. Тонго шиг байвал чи амар шүү дээ чи нааш нааш явж байгаа. Тийм биз дээ. За. За юу ажиллая. Юу ангаал зогсоод байна. Нааш нааш хой. Нэ ширээ яасан муу хөдөлдөг юм бэ? Тэрнээс манхан шүү дээ. Өрөч. Аа. За барьж байгаа. За барьж байгаа ам дэш гараш. За барь шүү. Оо. За. За. Яа. Энэ хөл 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 Тэр өмдөө өмдөө сандгуулаараа ширээ. За. Хүшээ толгоогоор сан өгснөр ивэд үгүй. За ямар ч зачин да. За ямар ч зачин да. За. За сайн сайн биш үү. За. Я. Нохоноос гинжний хичээл юм. Ямар муухай том цонх идэг юм бэ жижигхэн өрөөнд. Ачааг бодлогүй. За юм за энэ худлаа юм биш үү? Ой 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 ой. Болцсон юм. Чи наад хөлөө битгий буулгах гэдэг чи наад цуур авч байгаа хөл штэ. Ихүш чи наад хөлөө буулгах гэдэг тэгэхээр. Ширүү татлаа ширүү татлаа. Йоо ширүү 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 ширүү. Буулгах. Ширүү өргөлдөж чи наадах. Ус ус юм. Хөлөө юм хөл хөл хаана нэг хөл. Нөгөө хөл хаана. Энэ одоо юу вэ? Хөшөөгөө юм бэ? Аваач тийм одоо. Энэ чүүл мүл хийж юм яадаг вэ надад? Холи холи наад чи худлаа юм. Наа ширэг хотол. Хөл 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 хөл. Энэ харуулж гай болох юм шиг. Хой. Орлоо. Өгөө. Юугаар арчих юм бэ дараа нь? Орлоо. Чи юугаар арчих юм бэ? Зөндөө сонин байгаа, тэр сониноор арчихгүй юу? Сонингаар арчд юм. Хой. Номноо. Яасан юм? Эш сонин байгаа юу? Аа. Сонин аваад. Би тэнд өрөөгөө цэвэрлэмээр шүү дээ. Та энийг өөрөө хийж. Сүртэй энэ гац өрөөний төлөө чи юун сүртэй чи? Чи ганцаар өрөө цэвэрлэж байгаа юм уу? А? Би бараг хийгээ дуусгах чинь мэд үү? Чи наадахаа арчиж мэд үү? Бид нар санаа авъя. Ямар нэг ажилгүй цаг угаар чи бид ингээд автагдуулаач юм дөө. Хөөй. Өө тэн чинь бөөн ажил болоод хөл толгойгоо бужигнаж байхад та биеэ отрлоо зогсож явах юм аа. Би чи та нарын лам руу хийх юмыг бэлдээд байна шүү дээ. Нээрээ. Айгүй хөлссөн байж. Сайхан мэднэ. Яг юм чи яг л. Яг нэг. Болоо бол бол юм уу эцгээрээ тоглоод. Тий. Иш хөөрхөн. Тав хавч унтал. Ой ээж нь унталж л та. Ажил завтай болоод гайвал. Үгүй оронд нь ээж аваач. Сэргээд байл маа. Энэ удирдлага гарт нь ирвэл. За. Одоо ирүүлж юу? Маа яг болчих чаас. Чи хийгээгүй. Гайгүй. Аргагүй аргагүй. Маргааш хийн цэвэрлэгээнд орох. Өнөөдөр талаас өмсөөд буцаагаад өгч. Фүүх ёо та нар үнэхээр сэргэлэн юм аа. Сэтгэж амьдрын штэ. Сэтгэ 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 сэтгэ. Нэгж мэгч чинь ч дуусгүй байхаа. Дандаа л утсаар ярьж байгаа. Зөндөө охидуудтай чатлал мэйччихэл. Бан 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 бан. Нас одоо гарлаа. Хувцсаа өмссөн. Тий. За. Хөөш ахаа. Тэгэхээр сургуулаар дүүрэн таны яриа. Юу гэж хээ юу гэж? Дөрөвдүгээр курсын эгч нар дандаа таныг ярьж илээ шүү дээ. Юу гэж юу гэж? Ингэж чинь таныг дандаа ерөөсөө айгүй гоё үнэр үнэртүүлж явдаг гэж. Гоё үнэртэй бас үнэртүүлдэг. Эба эба. Эх хөлийн газар сэтгэж амьдрын шүү. Чи энэ хүн амьтанд хэлж болохгүй шүү. За юу. Ерөөсө бодож сэтгэж амьдардаг шүү дээ. Эх хөлийн газар заа юу. Залуу хүн бай жоохон жавхаатай бай. Pocket зээлийн аппликейшн надад гайхалтай агшин буулгах боломжийг олгодог. Pocket цахим зээлийн төв. Шинэ он танд аз жаргал авчрах болтугай. Мах Импекс хувьцаат компани. Шинэ жилийн мэнд хүргэе. Сайхан бүхнийг сагсанд тань сансар сүлжээ дэлгүүр. Яргүй нойтон салфет. Гар цэвэр бол бие эрүүл. Энэ жижиг элдвэр шиг явахгүй. Одоо тэгээ яанаа? Аа? Ер нь ингэж л. Улаанбаатар гурил аварга хоёртойгоо байхад алзахгүй юм байна. Бүшийн зарим бууз арай жоохон том уу? Үгүй харин тийм. Өнтөө жил гарч байна да. Үхэр бууз гэж нэрлэв. Амт чанарын дээд Улаанбаатар гурил. Яргүй нойтон салфет. Гар цэвэр бол бие эрүүл. Шинэ жилийн мэнд хүргэе. Сайхан бүхнийг сагсанд тань сансар сүлжээ дэлгүүр. Шинэ он танд аз жаргал авчрах болтугай. Мах Импекс хувьцаат компани. Pocket зээлийн аппликейшн надад гайхалтай агшин буулгах боломжийг олгодог. Pocket цахим зээлийн төв. Уучлаарай. Уучлаарай. Бид нар одоо яг хаана зогссон байгаа лээ? Бүсгүй минь ер нь жоохон ууртай л яваад байгаа юм аа. Бодохоор бүр уур байгаа. Үгүй ийм сайхан бүсгүйг хэн гэтэл их гомдоодог байна. Миний ч гэсэн уур хүрэх гээл. Үгүй нээрээ энэ шинэ жилийн наас тартай өдрүүдийн нэгийг ч гэсэн бас зугаатай л өнгөрөх ёстой үсттэй. Битгий уурлаа даа. Амьдралд янз бүрийн юм тохиолдсон шүү дээ. Манай нөхөр намайг байхгүй хаана юу хийж байгаа болоо гэж бодохоос бүр цаанаасаа бухимдал төрөөд байгаа байхгүй юу? Тэгээ яаж сая нааша хөдлөөд 2 цаг боллоо шүү дээ. Би бүр байнга залгалаа. Үргэлж утас нь яриад байгаа байхгүй юу? Мөнгөтэй л байгаа юм байна. Бүсгүй минь. Үгүй зүгээр санаа зовсны хэрэггүй энэ зүйлт чинь дэлгэцсэн байгаа байхгүй юу? Баярлалаа. Танай нөхөр чинь юу хийдэг юм бэ? Менежер. Аа тэгвэл тэгээд хүмүүсийн арга эвийг бол олчих л хүн юм байна заадах чинь. Ингээд уур хүрээд байгаа байхгүй юу? За тайвшир. За тайвшир. Уучлаарай. Сайхан хөлөө шүү. Хайрлаж яваарай. Баярлалаа. Миний ч гэсэн уур хүрээд байна. Яасан бэ? Намайг энд явж байхад манай эхнэр тэнд бас юу хийж байгаа болоо гэж бодохоор л уур хүрээд байгаа. Гайгүй байлгүй дээ. Харин би л ёстой уур бухимдалтай байх чинь. Ерөөсөө хоёулаа бие биендээ тусдам болоод уур бухимдлын стрессээ тайлцгаах юм уу? Бодоод байсан чинь дахиад уур хүрээд ах юм. Би ч ер нь хүнд нэг удаан уурлаад ич чаддгүй маа. Сайн уу? Сайн уу? Чи Facebook-ийн зурагнаас ч хөөрхөн харагдаж. Баярлалаа. Сайн байцгаана орой минь. Давсан уу? Үгүй. Хоёр халуун юм. Лимон 1500 юм уу? Тийм 1500. Тавиад буцаж цус гарахгүй юу? Гаралгүй гарна. Йой. Хоёр буцал цус авч. За ойлголоо. Хоёр халуун суучлаа. Хоол иднэ бас. Хөөе. Танад мантуу байхгүй юу? За эсвэл ч мантуу гарна л даа. Хоёрыг авчи. Юу өлсөж гинүү? Тэс гурвыг гурван мантуу шүү за. Хоёр буцал цус, гурван мантуу. За тэр хүлээгээрэй. За. Би ажилдаа байсан байна. Сая саналаа. Одоо явахгүй л. Дөнгөж сая саналаа. Үгүй хүлээж байна за. Чи ч одоо эхний хүлээлгчээ дөнгөж уулзчихангуутаа явах гэж юм. Баах юм захиалчаад Юу тэгсэн? Чи намайг жийчлээ те. Чи тэгвэл энэ хөөе. Баахан захиалсныхаа тооцоог өөрөө хий. Ой, чи. Чи. Үгүй яа, хөөрхий дөө. За юу боллоо? Хоёр ус. Ярьж юу? Тий. За магадгүй нэг 500. Йоо. Йоо. Ой. Ой. Өөрөө ирсэн шүү дээ. Яа, чи чинь хулан залуу юм юу? Өчигдөр тэр угаасаа алга амьдрал ийм л байна. 2 маань 5, 3 маань 2 бас. Ой, хөдөөч. Найз нь би сая нааш ирэхдээ автобусаар ирсэн байхгүй юу? Автобусныхаа мөнгийг авъя. Йоо, яана чи нэр ямар үнэн горгор залуу юм а чи. За хэд 509 дээ тэгээд. Хоёр тавьсан шүү дээ. Мянган өгч. Йоо, за мэ. Үгүй байж хүлээж л та. Хоёулаа 2 3 хоног утсаар ирсэн шүү дээ. Тэгээд найз нь нэгжнийхээ мөнгийг авчих. Найз нь ч хэд юм тэгээд. За 3-ыг л өчгдөө. Чам шиг ийм олон залуу байх мэдэхгүй юм байна. Уул нь 3 гарan залсан юм даа. Үлдэгдлээр нь би шатгаас. За, би эргээд ирлээ. Бидний бэлтгэсэн Guys Time та нарт таалагдсан гэдэгт итгэж байна шүү. Тэгэхээр манайхаа 2018 он бидний хувьд шинэ хайр, шинэ дурлал, шинэ учир, шинэ зорилго, шинэ шийдвэр ер нь бүх юм цоо шинэ байх болно. Тэгэхээр манайхаа та нарт амжилт хүсье. Өө нээрээ нэг юм хэлэхээ мартчихав. Дараа жил дахиад уулзна штэ. Bye. Маа миний өгш. Энийг өдөр идэх шүү мэдөө. За чи ийш тийшээ өөр газар ороод янз бүрийн идэж яваа. Болохгүй шүү. Энэ Улаанбаатарт чи одоо хүнсний аюулгүй байдал гэдэг утгаа алдлаа шүү дээ. Мэдж байгаа ч ийш тийшээ орж байгаа янз бүрийн идээд хордлого болов. За чи тэгвэл диско шүү хөрлөө чи зүгээр үхэн шүү. Хараад байх юм байхгүй чиний төлөө л хэлж байна. За за за. Хөөш энэ миний нөгөө хоол хийж авч явдаг ажтайхан хунцар сав яасан юм бэ? Өө тэрийг чи хаяна. Өчигдөр зурагтаар ярьлаа шүү дээ. Нүүл хортой химийн элементээр хийдэг юм биш үү? Хүний биед ордог. Шууд тэр хогийн сав руу шид мэдөө. Одоо бас хоцорлоо. Яа. За. Би нээрээ чамд маа. За энэ их чухал шүү мэдөө. Ядаргаа байвал бага багаар уугаарай мэдөө. Японочууд муул юм хэрэглэв гэж сүрхий улсууд. Тэгэл энийг зангиагаа бүр мөгөөрсөндөө тулгаж ирээ зангидах юм чи. Суллаа чи наадахаа суллаач тий. Над гол артерийн судсыг чинь дарсаар байгаа сүүлдээ хүчил төрөгч над тархи руу очихгүй цусан хангамж нь муудлаа тархины нарийслуулаад чи цус харуулж өгөх юм штэ. Мэдүү. Гайхаад хараад байх юм байхгүй чиний төлөө хэлж байна. За хурдлаа. За хурлаа. За миний харин машин руу очихдоо болгоомжтой юу шин баригдаж байгаа барилгын доогоор за юу. Доогоор нь явж болохгүй шүү чи. Тоосог унаал тэгэл газартаа нам шүү чи мэдээ. Хараад байх байхгүй чиний төлөө л хэлж байна. Ямар олон хүн энэ барилгаас болж үхэж өргөгдөж байгааг чи мэдж байгаа үстэй. За тэгээд машин асахдаа мотороо бүр заавал халаа шүү чи бүр илүүчгүй дутуучгүй яг 5 минут мэдээ. Тэгж халаахгүй шууд хөдлөх юм бол мотор цатаар нь муудаа түүл гэрзээ мэрзээнүүд нь мууддаг гэж шүү. Би мэдэж штэ. Чи хэлдэг штэ. Үгүй чи юунд нь уурлаад байгаа? Би чиний төлөө л хэлж шээ. Чи мэддэг байсан бол би 20 жил чамд өглөхгүй үсттэй. Чиний төлөө л хэлж байгаа шүү өглөө. Тэгэхээр замын хөдөлгөөнд болгоомжтой оролцсон шүү чи мэдээ. Энэ Улаанбаатараар чинь дөрөв дөрөв мэдэхгүй арын хаалгаар төгссөн юмнууд сүлжилдэж байгаа шүү дээ. Нэг л авирга юм гэнэт хажуунаас чи орж ирээд л тэр машинтай юутай эдээ чинь цөм мөргөөл чи машинтайгаа тэгэл газрын хажуу руу навсууна шүү мэдөө. Ойлгосноо? Чиний төлөө хөрлөө. Ойлгож байгаа биз? За. Болгоомжтой. За машинаа нэгдүгээр эгнээнд яах вүлээ? Тавьж болохгүй. Яагаад? А чин. Тэгэхээр хаана тавих вэ? Зогсоол дээр тавина. Сайн байна. Зогсоол дээр тавьчихаад ажил руугаа орохдоо болгоомжтой орно шүү мэдүү. Танайх чинь зам хөндлөн гардаг штэ чи мэдж байгаа үстэй. Эхлээд баруун талаа харж заавал зүүн тал руугаа харна мэдүү. Дүрмээрээ явж болохгүй штэ. Дүрмээр явдаг нэг ч хүн байхгүй гэдгийг чи мэдж байгаа үстэй энэ Улаанбаатар хотод нэг л согтуу залуу дүрэм зөрчиж орж ирээд чи тэгэл засмал дээр няц шүү. Мэдүү. Чиний төлөө л хэлж байна. Чи замаараа АТМ орж байрны мөнгө өгөх юм байна штэ тийм ээ? Тэгэхдээ болгоомжтой өчигдөр зурагтаар гарлаа. Дүүр хулгайч нар тэрийгээр чи эргэлдэж идэм байх штэ мэдүү? Хулгайч нараар дүүрчээд байна штэ манай энэ хот чинь. Тэгээд картын чинь номерыг цээжилж аваад сүүлд нь чамайг явсан ойгоор хийгээл хамаг мөнгийг чинь картнаас чи авчдаг гэж штэ. Амар байгаа. Ээжээрээ сүү авахаа мартав. Тэр ээжээрээ сүү авахдаа машина хаана тавихаа мэдэж гэнэ үү? Ээжийн байрнаас зайтай тавь. Яг үнэн. Тэгэхээр яагаад тэгж байгаа вэ? Тэгэхгүй бол тулгаа тавьчих юм бол дээрээс сүү өрөх чинь. Яг зөв миний. За чи энэ ороолтоо битгий буулгаараа мэдв. Гамшигын байдалд байгааг мэдж байгаа зү дуртай үнэр хэрэгтэй. Томоо момоо чи их байна. Энэ ороолтыг ерөөсө дандаа энэ амандаа үргэлж ийм байх шүү мэдв. Ойлгов. За болгоомжтой, маш болгоомжтой, аюултай байх шүү миний. Болгоомжтой миний. Чи бүр намайг үнсэхгүй явах нэ. Энэ зурагтаар чи эхнэрээ үнссэн эрчүүдийн ажлын бүтээмж 28% сайн байдаг гэж гарч штэ. Маргаашнаас эхлээд намайг дандаа үнсэж явна заа юу. Чи тэр ажил үүсэж за. За яа миний хайр. За чи тэр тошин дээр очиж өнхөрч унаа энэ мэдээллийн хөлдцөө. Эднийх одоо ерөөсөө энэ гаднах орчноо цэвэрлэхгүй. Халтирч унсан усууд тэр зурагтаар гарч штэ. Тэр дүүрэн бэртлүүд энэ шинэ жил болж байхад ямар хэрэг байх вэ? За чи унах юм бол хүрлээ чамаас юм үлдэхгүй штэ. Чи бол ерөөсөө тэгэл хэдэн мөч чи ийш тийшээ салаад үгүй шүү хүрлээ үгүй шүү чи. Хараад байх юм байхгүй, араас хараад байх юм байхгүй, чиний төлөө л хэлж байна. Чи яава? Би ер нь ажилдаа явах боллоо. We wish you a Merry New Year. Ялангуяа настай хүнд бол их тохиромжтой юм дээ. Энэ бол шинэ жилээр гаргасан юм билээ. Их гоё амттай. Гоё. Энэ их зүгээр шүү дээ. Олон төрлийн ногоотой. Энэ залууг хараад байхнаг өөр энэ Мон Бейкеригээр үйлчлүүлээ сурчихсан их аштайхан нүдэнд дулаахан залуу биш. Бид хоёрыг битгий гайхаарай. Бид хоёр нэг өөр барагдуулах төрийн бус байгууллага байгуулсан л хоёр байгаа. Тэгээ нөгөө Монгол гутлын үйлдвэртэй Ганзориг таних уу та? Өөрөө мөнгө зээлсэн байлээ шүү дээ Ганзоригоос. Тэгээд тэр өөрөө яг оны өмнө төлчөөд оныг өргөн ухтараа гэж явна юм байхгүй юу? Тэр Ганзориг манай байгууллагын үйлчлүүлэгч байгаа юм. Тэгээд бид үйлчлүүлэгчийнхаа нэрийн өмнөөс танаас гуйж явна шүү. Битгий буруугаар ойлгоорой. Тэгэлгүй яг. Гэхдээ энэ залууг ер нь хараад байхад ер нь төлчихмээр нөхөр байна. За. За. За баяртай. Баяртай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Хэдэд хийх үү та? 95 100 тийж. Өөрөө төл төрийн бус байгууллагын хоёр байна. Аа Ганзоригийнхоо мэндийг хүргэж л яа. Та хоёр яах гээд байгаа юм бэ? Яг зүгээр өөрөө чи л Ганзоригт өрөө өгчөөрэй л гэж гуйх гээд явж байгаа. Би өөрөө тэр хүнтэй учраа олж мэдөө. За ойлгож байна. Миний дүн гэхдээ та битгий уурлаа. Амьдрал гэдэг чинь сайхан шүү дээ. Ганзоригийг бодоорой. Бас хэцүү байгаа шүү. Цаадах чи бүр одоо хоолоо чийдгээс нойргүй болсон. Сэтгэл санаагаар унаад тун л хэцүү. Миний дүү наадах дүүрэгч. Оноос өмнө Оо юу яриад байгаа юм бэ? Дүүрэхгүй шүү. 100 мянга тийм шүү мэдөө. Зүгээр дүүрэгчгээ дүүрэгч. Манай байгууллагаас төлжиж байгаа юм аа санаа зоволтгүй. Энэ бүхний цаана хамгийн гол нь таныг оноос өмнө төлөөрэй л гэж гуйж байгаа. Өөр юмгүй. За баяртай. Мэдээл мата. Карт уншина үстэй. Зүгээр таны тооцоог хийцэн. Сайн яваарай та. Хайр нь өрөө төлөөрэй. За гэрээ. Аа бүр гэрээ. Ямар дүрэм зөрчснөө мэдэж байна уу та? Үгүй. Зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7-гийн 23 зааснаар гэрлэн дохио зохицуулагчийн дүрэм зөрчлөө дээ та. Оо зөлгөө тэгсэн үү. Өөр тэгж байна уу? Байдгүй. Одоо тэгээ торгуулна да. За торгуулъя торгуулъя. Ээ, бид хоёр л явж байна. Та хоёр одоо яах гээд байгаа юм бэ? Явж л та төхөө. Нөгөө Ганзоригийнхоо өмнөөс л өрөө төлөөч гэж гуйх гээ. Үгүй тэгээ би мэдэж штэ, ойлгож штэ. Би тэр хүн чинь бас мөнгө төлчихье гэж бодож байгаа заяа. За ёстой тэгж бодож байгаа чи баярлалаа шүү. Дансыг мэднэ штэ. 90 23 00 56 78 Мэдэж байгаа. Мэдэж байгаа. Би мэдэж байгаа. Би очиод уулзчих чинь за. Нэгнийх нь цайрмагийг авъя за. За, би чинийхийг авчир. За, одоо явцгаад нэг дүүнер daарлаа. Аха, та Ганзориг ахын өрийг төлчөөч дээ үү? Аха, Та нарыг хэн За, ах нь биш үү? Яг удахгүй төлнөө гээд амлачихсан байгаа. За, өөрөө өөртөө. За, одоо миний дүү нар явцгаа. Аха, баярлалаа, та хэлсэн шүү. Би амлаж байна, амлаж байна. За. За, миний дүү нар дайрлаа. За, баяртай. Арай. Өө, харин энэ дээр байна уу? Надад ч одоо юу хүүхдүүд чи юу хийж байгаа юм бэ? Үгүй ш. Энэ надад доор би хоёр хүн уулзъя гэж суулцсан. Хоёр хүн? Аа. Юу хоёр хүн? Мэдэхгүй, чамтай чухал яриатай гээд доор хүлээгээд суугаад шүү. Өө баяраа. Хэн та хоёрыг манад орж ирэхийг зөвшөөрсөн юм? Өө нөгөө Ганзоригоо сануулах гэж. Одоо гар. Гараа. За явах уу. Уурлаагүй шүү баяраа. Бид хоёр уурлаагүй шүү. За. Уучлаарай гараа татгүй. Ганзориг За би мэдчихээ. Яв. Яв. Дахиж битгий ирээрэй. Яасан бэ хараа? Уулзахгүй хүмүүс байсан юм уу? Аа, өдрөөс хойш нэг хоёр юм дагаад байсан байхгүй юу? Битгий над хоёртой дахиж хаалга тайлаарай. Над нэг хүйтэн юм бэ гэж. Хамаг нээр үүдлээ хийчлээ. Ер нь хэзээ баяраа маань Ганзоригийн маань мөнгийг төлөхөөр шийднэ. Тэр хүртэл бид хоёр гуйгаад л байна гэж бодож байгаа. Танай байгууллагын Юу вэ? Ерөөсөө л итгэл. Тийм ч учраас бид тэр одоо энэ баяраад итгэл хугацаа хоёр өгчхөл хараа сууж байна. Тэгээд итгэл Тэгээд манай ингээл өрөөнд төлчихөл юм бол тэгэл. Тайван байл та. Битгий ингэж өөрийгөө стресс. Ямар гараад байна штэ сайн хоёр үуч. Йоо. Харин нэг халуун шүл хийгээд өгье заа юу. Йоо. Юу вэ? Юу вэ? Би та хоёрыг яах вэ? Би На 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 на. Амт чанар бүхнээс илүү. Амт чанар бүхнээс илүү. На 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 на. Бидний сонголт Mix Pizza. Бидний сонголт Mix Pizza. 300 300-аас 300 300-аас. Wow yeah. Wow. Та хоёр айл андуурсан байна штэ. Манайх пицца захиад өгөө. Үгүй ахаа захиалсан юм. Өрөө төлөөрэй. Төрийн бүс байгууллагаас мөнгийг өгсөн яхаа. Тэгээд шинэ жилийн баяр мэндэргээ ахаа. Өрөө төлөөрэй. Өрөөн төлөхөөр шийдсэн баяраа даан баяр хүргэе. Баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. Өргүй бол баян, улжингүй бол жаргал гэдэг юм шүү. Баяраа минь. Баяраа минь чамайг өрөөн төлнө гэж бид итгэж байна. Уул ус Монгол өр сад чинь итгэж байна. Хөх толбот Чингисийн өр сад итгэж байна. Баяраа чи бол халх Монголын эгэл сайхан гэрийн эзэн, ийм сайхан эр хүн хэлсэндээ эмээлтмөр харайсан наам байдгийн. Нобелийн шагналт авах гэж мэрийгээд хэрэггүй Ганзоригоос авсан хэдхэн төгрөгөө өгчвөл чи эр хүн. Баяраа чамд монголчууд итгэж байна. Баяраа чамд бид итгэж байна. Баяраа, баяраа, баяраа чамд итгэж байна. Баяраа бид чамд хайртай. Үнэхээр итгэж байгаа шүү. Сара! Баяраа гаръя! Миний хадгаламжийн дэвтэр хаана вэ? Банк оръё! Хэзээ ч салахгүй хоёрыг. Явъя Санаа. Та ингэж нэг өрөө төлдөг юм байж. Юугас төлөх гэж ирсэн. Тийм үү. Болцсон уу? За. Баярлалаа. За баярлалаа. Баяр хүргэе танд. Баяртай. Баярлалаа. За. За баяртай. Туяа, Туяа. Миний ханаа шиг гараад би гоё мэдээ сонсох юм. Бүр аймар гоё мэдээ. Нөгөө бэлэг тэмбэл чи бүр давбуурч гэнэ дээ. Бэлэг тэмбэл давбуурч гэнэ. Чи бод доо банкныхаа зээлийг төлж чадахгүй орон байр, унаа машин бүгдийг лацлуулаад юу ч байхгүй. Одоо бүр юу ч байхгүй гэ бод доо. Яа. Би бүр баараагүй хүнээс сонслоо хой. Гоё гойцтой. Яана хөөрхөн. Гоё гойцтой. Чи юунд нь баярлаад байгаа бэ? Та хоёр чи нэг ангийн үсттэй. Ямар муухай юм бэ чи сонсвол гомдоно ч. Аа, юу гэж сонсдгийг? Үгүй чи бод доо бүр сүүлийн үед бүр олноос онцгойроод бүр даанч сагаад байсан. Хохин мусан баячууд. Хүй! Наач миний машин. Хүй! Хүй хүүхдүүдээ бол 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 бол. Хөө чи наана тоглох гэж байгаа бол наадах чи ахынх нь машин. Тэр цаатлын цэнхэр джипэн дээр оч те. Оо зүйтэй за авахаас. Аа зүйтэй зүйтэй. Аа босоо залиг нь очи яваад очлаа. Юм сараачаад эхэлсэн ш. Хөш. Туяа! Туяа! <laughs> Нөгөө хүүхдүүд чи нөгөө их хурлын гишүүний машиныг сараачаад эхэллээ шүү дээ. Ямар вэ? Гоё гоёцтой. <laughs> Болж босоо баячаад. Хүй! Хүй! Туяа! Бас нэг гоё мэдээ. Чи хар даа. Энэ дээд долоон давхрын Балдан гээд нэг юм байдаг шүү дээ. Уул уурхай бизнес эрхлээд машин сэлгэд давхиад байдаг. Ээж нь байхгүй. Эдэргээ хараад дөрвөн мөчид дээшээ сарвалцаад оччлаа. Чи ямар муухай хүн бэ? Зүгээр мосоо баячууд яадаг ээ. <laughs> За тэр яах вэ? Чи манай тал юм уу, баавгайн тал юм уу? Одоо дарга юм. Даргын хажууд илүү тутам юм яриад байв. Ойлгосноо? Одоо дарга. За, сайн байна уу? Шинэ жилийн мэнд хүргэе. Оо, танд ч гэсэн бас шинэ оны баярын мэнд хүргэе. За, пүрэв хүүгийн хүслийг биелүүлэхээр өвөө нь хүрээд ирлээ дээ. Өвөө, би таныг захиалаагүй шүү дээ. Одоо энэ манай эхнэр захиалсан юм болов уу? Үгүй, тэртех 30 жилийн өмнө чи хүүхэд байхдаа надад хүсэл бичээд захиал хийсэн байж надад. Би чи нөгөө хуучин уудаа шинэ уудаар солихдоо хуучин уудныхаа ёроол ганцхан захиа үлдсэн байсан анзаараагүй 30 жил болчихсон биш. Уучлаарай миний хөө. Тэгээд нэгэнт хүний хүслийг гүйцэтгүүлэх ёстой учраас өвөө нь хүрээд ирлээ дээ. Өө, одоо би яг 30 жилийн өмнө чи яг юм бичсэн байж магадгүй. Одоо би танаас юу хүсэх вэ? Та ер нь явж ажлаа бод. Үгүй. Нэгэнт өвлийн өвөөд хүсэл хүссэн бол өвлийн өвөө заавал биелүүлэх ёстой байхгүй. Ийм горим журамтай. За цагаатад яг уу хүслийг чинь биелүүлээ. Тэгв үү? Одоо би танаас юу хүсэх вэ? Өвөө нас яарад дараа дараагийн айлд очих ёстой. Энэ чиний тухтай мөн үү? Тэр бичгээ санаж байна уу? Хүндэт өвлийн өвгөн аавдаа. Бас авдаа гэсэн юм. Нэг аавыг эзэн мөн байхгүй. Тэ. За. Дөрвөн хүсэл хүссэн байх нь шүү дээ. Усаар шүршдэг тоглоом буутай болмоор байна гэсэн байна. Усаар шүршдэг тоглоом буутай болъё. Юу юугаач бэлдэг багт хүрээд ирлээ гэж айлдсан штэ. Бүх салаат бэлэн болсон. Чи одоо юу? Хүүхэд чинь усан буу барьсан зогсож байгаа бэ? Надад туслаач чи. Танай эхнэр чи би ерөөс харагдахгүй. Тэ зөвхөн хүсэл хүссэн чамд харагдаж байгаа. За уучлаарай өвөө. Та манайхаас явж чадах уу? Би даргыгаа урьчихсан юм аа. Энэ уулзалт бол миний амьдралд маш чухал уулзалт байхгүй юу? Та намайг ойлгоорой. Манайхаас явж чадах. Нэгэн цаг хүслээ заавал бэлгээх ёстой. Би ч гэсэн яарад байна. Би бас дараа дараа ажилтай. Та та явал та би дараа нь учраа тантай олчих. Дарга ирлээ штэ та явж үзгүй. Би бол өвлийн өвгөн нэгэнт хүссэн бол бүх хүслийг заавал биелүүлэх ёстой. Үгүй та аль хоёр хүсэл. Үгүй. За баяж дарга ирсэн одоо ийш ороо байж заа юу. Үгүй би захиагаа авах. Пүрвээ. Үгүй энд яасан. Та энд байдаг л та ямар зовлонтой юм бэ? Чи юугаа хийгээд суугаад байгаа? Шууд би яарад шүү чаа. Оо за. Тэгээ гурван хоёр. Оо дарга. Хүү игэлээ. Үгүй. Яах вэ? Хажуу тэрний дээшээ сууцгаа ийшээ сууц. Дарга гадуур авцаа. Оо туяа. Би даргын гадуур авцаа. Хүүхий. Яа. Даргын над гутал нүд цохолтой шүү. За юу байсан бэ? Таата нам тавилаа. Үгүй энэ гэрлийн эвлэр чи 10 жилийн нэг ангийнх юм байна ш. Энэ маань одоо залууч яа би байдгүй. Сонь юм ярьдаг хүн шүү бас. Бүрвэ! Одоо. Та одоо ямар зовлонтой юм бэ? Яг ашигчаад байгаа юм бэ чинь дарга ирсэн байна. Ойлгож байна уу? Чи өөрөө яасан зовлонтой хүн бэ? Үгүй яах вэ? Анги чи хүүхдийнхээ саятайхан төгчлөлттэй яа. Манай энэ пүрвээ багын ийм хүүхдээс. Би чиний хүслийг чинь биелүүлчихээд явмаар ойлгож байна уу чи? Үгүй танаас ерөөсөө хүссэн юм алга. Та явж үз ойлгосон уу? За ёстой ирсэнд баярлалаа дарга. Ангийн хүүхэд маань гуйгаад биш үү тэгэл намайг чи шалсаар байгаад л авчирлаа шүү. Пүрвээ бүр яа таныг гэртээ авчрах вэ гээд өдрийн бодол шөнийн зүуд болоод ирсэн. Юу гуйх гээд байна? Байрны автомат аш нэмэх олонний нүдэн дээр зодож дийлэх гэсэн байна. Та одоо юу яриад байгаа юм бэ? Тэр чи одоо өвгөн болсон. Үгүй тэгээд ч би хүн зодоод яваад сонирхол надад алга ойлгосон уу? Тэр чинь надад ямар хамаатай юм? Хүсэл бол хүсэл. Хүсэл. Хүн ирж байгаа шиг байна. Аа одох. За цай уух уу? Ямар цай уух уу? Ой, Пүрвээ! Зүгээр. Тэгэж зодож исэн юм чинь энэ зэрний жавтыг хүртэлгүй яах вэ? Зүгээр шүү. Уучлаарай. Энэ үгүй өөрөө хүсээд тэгээ би хүслийг биелүүлэх санаатай л шинэ оны өмнө ингэж яваа минь. Үгүй чи зүгээр үү? Зүгээр даргаа санаа зовох юм ерөөсөө аль та над идэ буданаасаа зооглооч. Үгүй хүн өөрийгөө зодуулна гэж юу гэж хүсэж байдаг юм бэ? Пүрвээ чи надад үнэнээ хэл дээ. Яасан юм? Үгүй яг вэ тэр яг вэ эрчүүд бидний хоорондын яриа. Та ерөөсөө санаа зовох юм байхгүй заа дарга. Алив чи дарга жүүс мүс хийж өгөөч дээ чи хүн хараа зогсчих зүгээр нэр. Алив над жүүснээс ууцгаа. Энээс ирээд өгөөч. Луувантай нуух юм уу? Ой яадаг билээ дарга. Нөө дэлгүүрт луувантай түрүүлээд дуусчихдээ юм бэ. Тэг. Чи одоо ямар ачаагүй юм бэ? Даргын дуртай луувантай бэлдчихээд байж байхгүй. Гэхдээ би дэлгүүр гүйчих үү? За зүгээр би энийг уучихна. Чи би өөрөө харч. Үгүй даргын уруулыг танд хараач. Үгүй чи яг хүүхдийг шиг ингэж жимпигээ цэмпигээ ёстой хөөрхөн юм аа. Тэгэхэд миний уруул дарваас ямар ч хэлбэргүй шүү дээ. Чи суугаач. За. Үгүй даргыг жүүс уусан чи би бүр уумаар санагдаад хүний эрүүл мэндэд их сайн гэж юу шүү. Пүрвээ. Оо чи яасан? Түүшээ пүрвээ. Одоо хоо. Бид хоёр яарад байна. Харин та яасан зовлонтой вэ? Үгүй чи яасан зовлонтой би чи. Яг чи өвлийн хүн дуудсан чи. Яах гээд байгаа юм бэ? Одоо яах гээд байгаа юм бэ? Байз би энэ гурав төслийг чи биелүүлчих. Би бас яарад байна мэдэв. Дараа дараагийн айлд очих гээд байна чи хараа. Манай ангийн хамгийн хөөрхөн охин гэрлийг би үнсмээр байна гэсэн байна. Намайг үнсэхэд гэрлээ огт уурлахгүй байгаасай За. Өө Та наадхаа үлдээчих за юу. Юу гэсэн үг вэ? Юу ярьж байгаа юм бэ? Наад энэ гэрлээ чинь даргын эхнэр болчихсон. Яаж болох юм бэ? Болохгүй шүү дээ. За ёстой уучлаарай. Манай энэ одоо ийм ширүүн тошгон хүн биш шүү дээ. За зүгээр. Зүгээр. Үгүй тэр чинь надад ямар хамаатай юм бэ? Би хүслийг биелүүлэхгүй бол өвлийн өвгөн байгаад яах юм? Аа? Гүйцээ. Үгүй чи суугаач. Ош! Чи яаж вэ? Ош! Чи яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ чи аа? Юу уучлаарай чи Дарга уучлаарай, би нөгөө нэг энэ эмэгтэй үлдийн зэрэгтэй сайхан авчиваа гэж бодохоор бүр хайр хүрээд. Тийм ба. Тэр манай энэ намайг доромжлох дуудсан юм ба. Би тэр Хувцас гаргаад ир. Хувцас гаргаад ирээ тэр яа. Би чамтай дараа нь ярья за юу. Хоёул ажил дээр уулзна. Та суухгүй. За би ерөөсөө бодоогүй дарга. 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 Ёстой юм бодож би үнэхээр бодоогүй манай хүмүүс итгэхгүй шүү дээ. Та манай хүнийг ойлгоорой. Хөрвөө чи зүгээр. Үгүй мэдэхгүй би өөрийгөө ч гэсэн ойлгохгүй. Чи юу амьяач юу чи? Үгүй харин тийм. Тэр яг дараа нь учрыг нь олъё. Чи яа даргаыг уучлах гуйгаад аваад ир төхөө. Би гуйж. Үгүй чи нээрэн зүгээр үү? За яг зүгээр. Үгүй би өөрийгөө ойлгохгүй байна. Яах вэ? За чи хамгийн гол нь чи даргаыг аваад ир дээ уучлах гуйгаад тэгэр Чи өөрөө ёстой юм шүү. Үгүй би очиж ямар нүүрээр очих. За чи яваад. Үгүй чи нэг л сонин байх шүү чи. Чи яваад аа чи гуйж авчирчаа. Ёстой нөгөө тэнгэр мэргэсэн хойно яам гэдэг. Ой овоо. Нааш. За өө минь явж үз. Одоо таны ямар ч хүсэлт надад хэрэггүй. Хүслийг заавал биелүүлдэг ийм дэг журамтай гэж би хэлсэн шүү дээ, тийм ээ. За сүүлчийн хүсэл. Миний дотны найз Бэлэгдэмрэлийн маань ноорхой гэрийг сайхан байшин болгож, ядуу зүдүү амьдралыг болиулж, тэднийхийг баян болгож өгөөч ээ гэсэн байна. Ай юу? Би яг 30 жилийн өмнө тэгж хүсэж байсан байж магадгүй. Одоо бол Бэлэгдэмбэрэл шиг ийм баян тарган эрх дураар амьдарч байгаа хүн энд байхгүй. Та битгий тэгэлдээ явал та би танаас гуйж байна шүү дээ. Та яваад өгөл. Яах ч арга байхгүй. Чиний л хүсэл. Байна уу? Бэлэгдэмбэрэл байна. Аа тийм. За найзынх нь ажил бүтсэн. Аа за. За. Хоёулаа хамтарсан бизнес хийнэ. Аа? Найз нь чамайгаа дэмжинэ. За. Сайхан амьдрнаа хоёулаа. За. Оо. Одоо би Бэлэгдэмбэрлийг тийм баян тарган амьдраасай гэж хүссэн юм гэж юу? Чи ер нь хүүхэд байхдаа их тийм сайхан сэтгэлтэй, юмыг их сайхан гэгээлгээр хардаг тийм сайн хүү байсан ба шүү дээ чи. Би тэгээд бүр яг тэгж хүсэж байна. Чиний л хүсэл. Яагаад гэнэт гуниг авчив вэ? Өө. Оо. Би танаас нэг юм хүсвэл одоо бүтэх болов? Үгүй яг вэ чиний хүслийг чинь олон жил дарсных зөвшөөрч болно болно. Гэхдээ энэ бол төр зүрх. Он гараал тэрнээс хойш нэг цагийн дараа хугацаа нь дуусна. Одоо юу хэндээ нөгөө нэг юм Google дээр байдаг шүү дээ нөгөө юу Google дээр байдаг шүү дээ нөгөө үнсгэлжин. Яг үнсгэлжин шиг. Өвөө. Өө. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчид ээ. Өвлийн инээмсэглэлийг үзэн суугаа та бүхэндээ шинэ оны гал галан мэндийг дэвшүүлье. Жил болгон хүргэдэг X Music хөтөлбөр маань эхлэхэд ийнхүү бэлэн боллоо. Бидний бэлтгэсэн эхний клип маань бол сүүлийн үед залуусын дунд яриа болоод байгаа сайн ах гэдэг тренд үгтэй холбоотой юм. Ингээд сайн ах нартаа сэрэмжлүүлэг болох үүднээс Монголын хатан ухаанд эхнэрүүдийнх нь зүгээс дараах клипийг зориулж байна. Дэргэд минь байж хайр минь дэндүү ойрхон байж чи минь. Энэ үг орой руу нь орох үе зарим эрчүүдэд тохиолдсон байхыг үгүйсгэхгүй. Ингээд хайраа олоогүй яваа гойн эрчүүдэд зөвлөгөө өгөх үүднээс энэхүү клипээ бүтээлээ. Нээрээ л 18 нас гэдэг хүний амьдралын гэрэл дагшнуудын нэг. Ингээд хорвоогийн бүх зүйлсийг бүтээн, сөнөөнө, болгоно, чадна гэж боддог алдаатай оноотойг хайрламаар ахиж эргэж очимоор 18 насны тухай энэхүү клип өгүүлнэ. Эрен асрын өмнө зодог шуулаг өмсөж эртэй бөхчүүдтэй гар зөрүүлж яваагүй ч үдсүүрсгэнийхээ дээлийнхэн дал бүрийг ханзартал үеийн хэдэн нөхдөө давж явсан удаатай би Эрхон. Хан хурмастын охинтой нүүр учран танилцаж халуун залуу насныхаа хайр сэтгэлийг илчилээгүй ч Нутгийн бурхан бүсгүйтэй талын бэлчээр тулзаж нууцсан бүлэглэх зүрхэнд нь таалагдаж өссөн удаатай би Эрхэн. Бидний бэлтгэсэн X Music хөтөлбөр маань нэгэн гайхалтай дугаар өндөрлөх гэж байна. Улиран одож буй 2017 онд бидний хэлсэн үг, гიშгсэн мөр, хийсэн үйлдэл болгон түүх болон үлдлээ. Ирж буй 2018 он та бидэнд амьдралын сайн сайхныг бэлэглэнэ гэдэгт итгэж байна. Нэг жилийн дараа иргэн уулзахаар та бүхэн сайхан баярлалаа. Баяртай. Эрдэм production бүхэн монголчуудаа киноны мэдээлэл. Баяртай хуучин он минь баяртай. Дурсан чи.